Байгалийн баялаг ихтэй ус орнуудаас манай ус өөр юм гэсэн онцлогтой. Бэлчээрийн мал аж ахуй соёл одоо хүртэл хадгалагдаж ирсэн учраас уул уурхайг иргэдийн амьдралд сөрөг нөлөө багтаагаар эрхлэх асуудал нэн чухал юм а. Ирээдүйд мал аж ахуй уул уурхай харилцан ашигтай оршин байхын үндэс нь хариуцлагатай уул уурхайг бий болгох асуудал юм а. А Монгол улсын хэмжээнд бол хариуцлагатай уул уурхай асуудал яригдээд бол баггүй хугацаа өнгөрсөн, өнгөрсөн хугацаанд бол тодорхой өвчнүүд шийдлүүдд бол хүрсэн байгаа. За энэ хорлын үрэндэд бол одоо Geoscience, Mining, Oil and Gas, Public гэсэн дөрвөн сешнтэйгээр одоо хорлоо зохион байгуулж байгаа. Энэ холбогдох сешнүүдэд одоо энэ тогтолцоотой хөгжлийг хангах уул уурхай, мөн одоо ногоон уул уурхай хариуцлагатай хөгжлийг хангах уул уурхайн чиглэлээр бол илтгэцт бол оролцож байгаа. Зөвхөн одоо эрдэм шинжилгээ судалгааны байгууллагууд биш тийм ээ. Уул уурхайн үйлдвэрлэл үйлчилгээ эрхэлдэг, уул уурхайн салбартай холбоотой ийм одоо үйл ажиллагаа эрхэлдэг бүхэл байгууллагуудын оролцоог хамруулан зохион байгуулж байгаараа бас ач холбогдолтой юм байна. Уул уурхайн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдээс томоохон хэмжээний компаниудад хариуцлагатай уул уурхай харьцсангүй хөгжсөн байдаг бол жижиг бичил уурхай эрхлэгчдэд энэ асуудал орхигдсон гэхэд болно. Өнөөдөр эрдэм шинжилгээний хурал дотоодын болон гадаадын их сургуулийн төлөөлөл оролцож өөрсдийн байр суурийг илэрхийлж байна. Хариуцлагатай уул уурхайг бий болгоход бүх талын оролцоо нэн чухал болохыг эрдэм шинжилгээний хурлаар онцолжээ.